17 дугаар жарны сүрээр дарагч химээх гал морин жилийн сар шинийн мэндийг хүргэе. Эрхэм хүндэт таныг гэр бүлийн хамтаар Увс аймгийн Зүүн Хангай сумын Жаргалант багийн малчин Хавтгайн Батцэнгэл Жаргал сайхны анх хоёр нарын түмэн сүргэн өсгөж үржүүлсэн төгөлдөр баян хөдөлмөр үйлсийн үр шим сумын мянгат малчны цайлганд хүрэлцэн ирэхийг урьж байна. Хүндэтгэлийн цайлга 2026 оны 2 дугаар сарын 22-ны өдөр Увс аймгийн Зүүн Хангай сумын төвд болно. Харилцах усны дугаар 8922 962 9922 01 86. Өвгдийн өвлүүлсэн нутгийн минь уулсан дүн хийж ус мөрнөн мяралцаж ургамал ногоон найгаж таван эрдэнэ мал сүрэг минь тал дүүрэн бэлчиж хөдөлмөр зүтгэлийн үр шим хүмүүн заяаны минь хувь хишгийг тэгчитгэн дүүргэх болтугай.